2000 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ. Түүний нилээдгүй хувь нь орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэг ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдрдгийм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгээр хүмүүсийн амьдралыг үзэгч та бүхэн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи. Цонгодныхан хайрдасан миний ээжи. За үзэгчдээ, бид хоёр одоо энд сансрын дэнд дээр байрлах нэгэн сүмд очсон. Энэ бол Христийн сүм л дээ. Тэгээд Монголах маань энд 7 хоногийн 7 хоногт 2 удаа очдог гэж байсан. Наа тэгээд энд одоо ямар хөөл явдал болсон гэдгийг үзэгч та бүхэн бас эндээс авах ха. Дөрөвдөр бүтэн сөдөр хоёр ирдгийн. Тэгээд ёо дөрөвдөр бид нэг их дуугаа бэлдээд энэ сүмдээ бас үйлчлээд тэгээд явдаг. Тэгээд бүтэн сөдөр бид нэр гарч уцаа өмсөж байгаа. Тэр урд энэ дэр гарч одоолдог. Тийм. Одоо дуугаа давтна тийм ээ. Одоо дуугаа давтах гэдэг одоо ихний юм. Эхлэх. Та бол гослол дуучин. Аа гослоод ахч яах юм зөв өдөр дээр явдаг. Одоохондоо хоолоогоос жоохон сөөж байна. Аа чи яа одоо дуурайж таг дуулж байна. Оо би чинь буддын шашинтай баггүй. За за би одоо шашингүй шүү дээ дуулж болох байлгүй гэдэг. Тэгээд зөв зөвлөх зүрх билчин үү. За дуулай. За. За бүгдээрээ. Дунахаа бэлтгэл дарыг. Тэгээд чэйдэн зөвлөх зүрх гэж дууг бүгдээр одоо өнөөдөр бэлтцгээе. За ингээд 1 2 бэлнэ үү дана. За 1 2 3 и чэйдэн зөвлөх зүрх сэтгэл оршуулсан сэ хайрын буйрах зүрх Ахтал дурсах нулмас хүн хүний хайрлах сэтгэл үсэл бодлын эзэн дандаа би чин ярьж байна дандаа би чин дуулж байна үхий дандырлаан өөрөг юу хором хонгрох амдраад үхий дэлгэн үгээд Өчүн сүнсэй мэн шоу Үчээд эсне махтя Үнгүнэ хайрлах сэтгээл Үсээд бодлин эцээн Дандам бичин ярж байн Дандам бичин дурж байн Үгээд андырлаан Өрүг ёо Нэг имэрхүү билдэг Эндэгэд Энийг бид нар дуулна. Тэгээд 7 хоногт нэг удаа гэцүү амьдрал дуусчин. Нэг аяг халуун, хэдэн аяг халуун цаавуу. Тэгээд эндээ цуглараад нэг ив найрамдлаа олно. Тэгээд эвтгэл тэмэл газар. Тэгтээ саяын миний энэ бэлтүүлээд энэ дуулуулсан дууг манай энэ сүмийн пастор Мөнхертэн гэж хүн бидний тэр хүн зохиосон. Тийм дуу гэдэг юм тэгээд бидний их дуулах туу пастрын дуу дуулах их туртай. Одоо манай Аа сайн мэдж штэ. Манай энэ пастор энэ ахлах центр биднэрт бол баг ээж аавал гэдэг багхгүй. Мөн сэтгээд өөрөө яг ухаанаа бодвол тэгээд бидний хоолн хувцлан нундлан яаж вэ нээж вэ өвдөж вэ хамтж вэ ямар ямар юм тэрэ хэрэгтэй байна яах вэ яах вэ тэгээд болохгүй л одоо эмдэг зомдох тавиж хөвтүүлж мөтүүлж өгнө тэгээд яг бидний ээж аа болцсон тэг бид ирэх их дуртай тэгээд тасдахгүй байхыг хичээдэг байнг энэ дээрдэг байнг энэ одоо цуглах үедээ ирж цуглдаг тийм л газар юм да тэгвэл За энд
миний энэ бас хүмүүстэй танилцж байгаа хэсэг гарч байна. Энд 19-өөс 70 насны хүмүүс ирсэн байсан. Тэгээд доотл нь бол 2 жил, тэгээд дээдл нь одоо 8-9 жил энэ сүмд ирж байгаа ийм хүмүүс байсан. За нэг эмэрхүүл байдаг юм байна шүү дээ, тийм ээ. Тэгээд энд одоо ер нь ойролцоогоор хэдэн хүн байна? Нилээ хэдэн хүн байдаг юм байна шүү дээ, тийм ээ. Бас л их олон хүн байдаг юм байна да. Оо, ер нь хэдэн бол нэг 100-аар хүн талбар уу. Тэгэл тэрнээс дээш дээ. Нэг тэгтэн. Йоо. Одоо нөө бидний эвент тэгээд гэдэгүүд бас хоёрт биднээс одоо хэр бүсэндээ баригдсан гэж цол өсч байгаа. Тэгээд 7 ногт 2 удаа нэг халуун ол хөтүүлээд халуун цай уулгаад тэгээд одоо хувцсын сольж өгөөд өдөж байгаа нэмийн нөгөөд ингээ явуулчихдаг болохоор бид нар нашаа ирэх дуртай. Тэгээд энийг алдагдахгүй. Харин тэгэл би нааша зүтгэж байгаа хгүй. Цэж юм ан төсэй гэдэг ахын тэгэл цаг орчиход болохгүй. Тэгээ юм ан дээр энэ дээр ирэх гэж яана. Тэгж л цагтаага оролцож явдаг байхгүй. За за. Одоо ингээ та нар өдөр төр нь хідэн дууд автах уу ингэж давтаал. Яг 2 3 дууд автдаг. Нэгээс 2 дууд автдаг. Тэгэл тэрийг бол цуураад л тэгээ. Аль сайн болсон дууга бүтэн сайд л дуулна. Аль сайн бэлцнээл Удамчнаа гарсан тэрл элэг нэг дахан дүүсээ нэг нийгмээс нөгөө нийгэм шилжих шилжилтийн үед замаа алдсан хүмүүс гэсэн бодол олон түмэн зөнхөлдөг. Тэгвэл энэ хүмүүс сүүлийн үед улмал залуучсаар байгаагийн учир юу вэ? Нийгмийн шилжилт хөдөлгөөн бүрэн дуусаагүй байгаа гих гэх үү? Монгол хүний ухамсар дорой гих гэх үү? Эрх баригчдын бодлого буруу яваа гих гэх үү? Эсвэл тийм л золгүй хувь тохиолын эзэд ийм л байх ёстой. Тэдний аз эз дутсных гэх үү? Аль эсвэл ямар ч улсад нийгэмд тийм давхарг байдаг шүү дээ гэж бүх зүйлийг зөвдөхгүй. Бид энд хинэгнээс өө ирж буруудах гэсэнгүй. Энэ хүү нэвтрүүлгээрээ дамжуулан үзэгч түмэндээ олон олиггүй цолгун шингэн эзэд эдгээр хүмүүсийг хэрхэн амь зууж, ямар бэрхшээл зовлон туулдгийг, хүмүүний амьд явах амьдрахын утга учир чухам юунд оршдгийг багсч болов мэдрүүлэх. Энэ хүмүүсийн итгэл найдвар Монгол хүний үн цэнийн тухай бид үзүүлнэ. 7 хоног бүрийн даваагаас Баасан гарагийн 22 цаг 30 минутаас Royal HD-ийн нийгэм эдийн засгийн сувгаар хүний мөр бодит цоврол нэвтрүүлэг. Монгол хүмүүр үнцэнтэй. За үзэгчдээ бид энэ бүх үндэсний ургац чуулганы ажилтан гэрэлтэйтэй уулзаад байна. Тэгээд танаа энэ ажил үйлс их сайхан юм аа. Энэ олон хүмүүсийг ингэж одоо цуглуулж хоолж ундалдаг гэж энэ хувцсын сольж өгдөг гэж энэ зарим нь одоо бүр одоо энэ бурхандаа үнэн сэтгэлээсээ итгээд тийм ээ бас архинаас гарсан тамхинаас гарсан ийм ийм тохиолдлууд би сая сонслоо л доо. Тэгээ их сайхан хүмүүс их сайхан тийм гэгээлэг байхын хоорондоо их сайхан ярьж хөөрч байна тийм ээ. Энэ бүхэн одоо над их сайхан санагдаж байна л да. Тэгээд одоо энэ тухайга одоо бас энэ сумын ажилтны хувьд одоо зохион байгуулагчийн хувьд одоо бас сэтгэлээ хаалцахгүй юм. Тийм, манай бүх үндэсний ургац чуулган болохоор энэ бид нар үйлчлэл гэж ярьдаг л да. Энэ үйлчлэлийг хийгээд одоо 8 дахь жилдээ болж байна. Аа би болохоор яг энэ үйлчлэлийг хариуцаад 5 дахь жилдээ үйлчлэж байна л да. Тийм, тэгээд бидний анх байгуулсан гол зорилго нь юу вэ гэхээр ерөөсөө л энэ хүмүүсийг хайрлах тийм нийгмийн энэ хүмүүсийн гарал үүсэл амьдрал тийм удам угсаа одоо юу гэдгийг тийм мэрэгжил боловсрал яг одоо амьдарч байгаа орчин нөхцөл ямар байхаас нь тэр хүн тийм ухаан санаа нь эрүүл байна уу өвчтэй байна уу тийм ямар байхаас нь үл шалтгаалаад энэ хүмүүсийг зөвхөн хайрлах энэ хүмүүст үйлчлэх бидний ерөөсөө л утга одоо үйлчлэлийн маань утга учир ерөөсөө энэ байна. Аа тэгээд өнгөрсөн хугацаанд манайх ер нь 7 хоногт 2 удаа энэ хүмүүсийг хооллоод, хувцлаад, тэгээд бас ярилцсан тий. Тэгээд зовлон жаргалын сонсон. Тэгээд бас хажуугаар нь эмнэлгийн үйлчлэгээ үзүүлэн инэрл эмнэлэгтэй бид нар хамтарч ажилладаг л да. Гэх мэтчлэн зүйл хийдэгдэг тий. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд бид нар ерөөсөө яг тогтмол 7 хоногт 2 удаа нэг ч өдөр өөрчилж үзээгүй.
нэг ч удаа цагаа өөрчилж үзээгүй. Тэгээд яг энэ үйлчлэгийг хийж хэлсэн. Ирсэн тэгээд хамгийн нэг гоё талархууштай зүйл нь юу вэ гэхээр зэрэг энэ хүмүүсийг энэ хайрлж халамжлахад маш их санхүү орж байгаа тийм үү. Тэр санхүүг манай одоо чуулганы Монгол этгээдч нар өөрсдөө ингэж тий хайрын сэтгэлээр өргөл ханддаг болгоод өгөөд тэгээ тэр зүйлээр нь бид нар ингээд энэ хүмүүсийг халамжлах үйлчлэл хийдэг. Энэ бол нэг талаасаа манай нийгэм тий өнөөдөр монголчууд нэгэн цагт амьдрал нь хэцүү байсан үе байсан. Харин одоо эргээд бусдтай нэгэндээ ядруу дорой нэгэндээ туслах тийм хүчтэй ч болсон байна, сэтгэлтэй ч болсон байна гэдгийг нэг бас илрэл байгаа. А хоёрдугаар нэг бахархалтай зүйл нь юу гэхээр яг энэ хүмүүс үйлчлж байгаа манай баг байна л да. Манай багийн гишүүд дандаа оюутан залуучууд байдаг. Тэгэхээр залуучууд маань өнөөдөр тий за гадуур залуучуудыг татах янз бүрийн зүйл тий зугаа цэнгээтэй зүйл их байгаа боловч чөлөөт цагаа тий хичээл сургуулийнхаа гэр бүлийнхаа хажуугаар тусалж байгаа тэр цагийнхаа хажуугаар энэ инэрлийн үйлсийг хийж байгаа манай залуучууд өнөөдөр бас оюун ухаан нь тий сэтгэхүй нь хэр бас өндөр түвшинд очиж вэ гэдгийг бас нэг илрэл болж өгч байгаа юм. Тэгээ ингээ бахархаад ярих зүйл зөндөөлдөө. Тэгээ хамгийн гол нь энэ хүмүүсийн сонсох хүн их ховор байдаг байхгүй юу? Эднэр чинь амьдралаа ярмаар байдаг. Энэ дотор буглаж байгаа, тэгээ энэ дотор ингээ бөөгнөрч байгаа тэр зүйлээ гаргамаар байдаг. Хин нэгэнд ярмаар, ойлмаар. Тэгээ энэ бүх зүйлийг бид нар харин сонсож чаддагтай бас бахархалтай байна. Өнөөдөр тэгээ ямар нэгэн гадны янз бүрийн тусламж дэмжлэгээр биш монголчууд энийг хийж чадж байгаа нэг сайхан хэрэг байхгүй. Тэгээ би яг энэ цагаар дамжуулаад яг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүст би юу гэж хэлэхийг хүсэж байна вэ гэхээр өнөөдөр энэ хүмүүсийг ямар байхаас нь үл шалтгаалаад бүгдээрээ хайрлая. Нэгэн цагт бидний тэ одоо цагтаа тэгээ тухайн үедээ энэ хүмүүс чинь нийгэмдээ байр суурьтай, ажил үйлстэй тий сайн сайхан явж исэн үе энэ хүмүүст байгаа байхгүй юу? Тэр амьдралын ч гэсэн хүндэтгэ тий насалж байгаа насын хүндэтгээд яг адилхан бид нар хүн гэдэг талаас нь бас хүндэтгээд энэ хүмүүсийн төлөө та юу хийж чадах вэ? Тий таны хийж чадах зүйл яг юу байна вэ? Та санхүүгээр тусалж чадах нь уу? Эсвэл та нэг хил махварэд ирсэн чинь энэ бол хайр. Танд гэрт чинь илүү хувтас байна уу? Өмсөхгүй тий? Зүгээр орон доогор хөвтчихэд хувцсан байдаг ч готл байна уу? Энэ хайр. Тийм учраас би яг юу ч чадах вэ? Тэрийгэл энэ хүмүүс бүгдээрээ зориулъя. Тийм биз? Тэг одоо бурхны сургаал дээр ингэж байдаг тий? Бид нар энэ ертөнцийн дээр нүцгэн ирээд нүцгэн буцдаг. Тийм биз? Бид нар авдартай алтаа аваад явахгүй. Харин энэ амьдарч байгаа амьдралаа илүү утга учиртай, тий баяртай, би нэг хүнд тусалсан шүү дээ гэсэн нэг тийм сайхан сэтгэл, тийм дурсамжтай үлдэхийн тулд та туслаарэ, гудамжинд явж байхдаа тий та тааралд бол хайрлаад боломж байвал өөрөө боломжоор туслаад за үнэхээр эд материалаар чадахгүй бол та нэг сайхан үг хэлээд явцсан ч гэсэн тийм тэр чинь л энэ хүмүүст өгж байгаа хамгийн том тус ингэж л хэлэх бай. Тийм ээ. Одоо бид нар чинь ингээд гудамжаар явж байгаа л нэг юм ийм ингээд авчих өвдөө ийм улгаа ичих өвдөө гэж л хардаг шүү дээ. Тий яг үнэнээ хэлэхэд бол одоо чи яв чи нэ тэрэг л бас нэг энэ хүмүүсээ хайрлаа. Адилхан л бид нартай адилхан хүмүүс шүү дээ. Тийм ээ. Тэгээ та бүхэн одоо ийм сайхан ажил үйлс хийж чад бас баярлалаа. Та нартай баярлалаа. Үнэхээр бид нар хийж чадахгүй байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр та нар маань ингэж хийж чадж байна. Баярлалаа. Тийм гоё байна. Тийм. Тэгээд дээрээс нь бас нэг юм асуухад одоо Монголын тухай жоохон дорсохгүй юу? Аа. Тийм, манай Монгол ах чинь яг манай энэ цуглааны байгуулагдсан цагаас эхлээд гэр бүлэрээ явж эхэлсэн ийм гэр бүл байгаа юм. Тэгээ уг нь бол нэг өөрийнх нь яг жинхэнэ нэр нь Баатар цагт шүү дээ. Тэгээ эдгээр маань яг одоо юу гэдэг нь Монгол ир хүн гэдэг талаас нь тэгсэн юм уу? Монгол гэдээ аягүй гоё нэрлдэг. Тэгээд Монгол ах энд гэр бүлэрээ анх ингээд цуглаан дэрэгтэй 8 жилийн өмнө нэрсэн. Тэгээд мэдээч гэр бүл нь ингээд салаад аягүй хит зөндөө хэцүү зүйлийг үтсэн манай Монгол ах орцонд хоноод тэр шүн нөгөө орцонд хонжох үед хажуугаар нь өнгөрч байгаа хүмүүс ингээд зүгээр өнгөрөхгүй ингээд задуулчлаа, нүдүүлчлээ гэж ирээл те ингээл хамаг зовлон жаргалаа. Өнгөрсөн 8 жилийн турш бид нар хуваалцаж ирсэн юм он жилүүд байгаа. Тэгээд би яагаад энэ ахыг аюу их хүнддгэн хайрладаг вэ гэхээр одоо энд ирж байгаа хүмүүсийн маань ихэнх нь яг тэдэн хувь гэж хэлж чадахгүй ч гэсэн ихэнх нь энэ амьдралтайгаа
дасан зохицоод энэ амьдралдаа уусаад энэ амьдралдаа хүлийн зөвшөөрцөн. Тэгээ одоо өөр амьдралаар амьдрах шаардлага байхгүй гэж үздэг. Ингэж явж байгаа л тэгээ яах вэ? Үхэндээ гэсэн нэг тийм ойлголттой байдаг. Харин Монгол ах тэрний эсрэг мань хүн бол яадаг вэ гэхээр би ямарч л хэлсэн тий сайхан амьдрын хүүхдүүдэд боловсралтай болгох юмсан. Би ажил хиймээр байна тий. Тэгж аюух зүтгэж одоо хичээж авдаг. Загас голын урсгалыг дагаж биш сүрж амьдрдаг. Загас тий. Яг загас шиг гэж би та бол загас шиг гэж хэлдэг байхгүй юу? Тэгээ яг энэ амьдралын энэ хэцүү шуургыг манай Монгол ах одоо дагаж биш харин сүрж амьдарч байгаа хамгийн гоё юм. Тэгээ Монгол ахын төлөө сэтгэл зовдог, энэ хүний төлөө залбирдаг, тий санаа тавьдаг зөндөө хүмүүс байдаг. Тэгээ тэр хүмүүсийн сэтгэл зүрх, итгэлтэй залбирал энэ бүхнээр энэ хүн бас үди лайтай явж байгаа гэдэгт би итгэдэг. Тэгээд одоо гэр бүл нь гэр бүлийн амьдрал жоохон хэцүү байгаа. Тэгсэн ч гэсэн Монголах ямар ч хэсэн амжилтанд хүрнэ гэдэг итгэдэг. Тэрнээс гадна бас нэг юм байна. Бид нар бол дундаж амьдралын хүмүүс байгаа тий. Бидний хэмжээнд тэр доороос бидний хэмжээнд хүрнэ гэдэг бол асар хэцүү. Бид нар одоо юу гэдэг тий тэр бунтны амьдралд хүрнэ гэдэг тэр хэмжээнд ний амьдралаар амьдрна гэдэг тэр хэмжээний мөнгө олно гэдэг дундаж амьдралтай бидний хувьд бол бас үнхээр хялбар зүйл биш баг чадахгүй тий чадахд маш хэцүү. Яг зүүрлж хэлэхэд яг тийм байгаа байхгүй юу? Монгол ах тэр доороос яг бидний амьдралд хэмжээнд хүрнэ гэдэг яг бид нар тэнд хүрнэ гэдэгтэй яг адилхан хэмжээний байгаа. Тэгсэн ч гэсэн манай ах аюу сайн тэмцэж чаддаг байхгүй юу? Тийм учраас Монгол ахыг мэддэг хүмүүс сэтгэл санаагаар аюу сайн дэмжээрээ тий хайрлаарэ. Гол нь хүн чинь нөгөө сэтгэлээ сэтгэл хүчтэй байх юм бол биеийн хүчтэй байдаг. Тийм учраас сэтгэлийн аюу сайн хүчрхэгжүүлж өгөөрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Та ч ихсэх сайхан үг хэллээ. Их гоё байна. Тэгээд хамгийн гол нь та бүхний хийж байгаа энэ сайхан үйлс тий. Эргээд буян нэрнэ гэж монголчууд ярьдаг шүү дээ, тийм ээ. Их сайхан буянтай энэ ажил хүс хийж байгаа юм байна. Тэгээд та бүхний цаашдын одоо ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. Хүн юу тарина түүнийгэ хураана гэж агуу үг өгдөг. Тэгээд та амьдралдаа сайныг тариул, сайныг хурааж аван, та хайрыг тариул, хайрыг л хурааж аван. За баярлалаа. Удамчнаа гарсан тэрл элегнэгт ахан дүүсээ нэг нийгмээс нөгөө нийгэм шилжих шилжилтийн үед замаа алдсан хүмүүс гэсэн бодол олон түмэн зөнхөлдөг. Тэгвэл энэ хүмүүс сүүлийн үед улмал залуучсаар байгаагийн учир юу вэ? Нийгмийн шилжилт хөдөлгөөн бүрэн дуусаагүй байгаа гэх үү? Монгол хүний ухамсар дорой гэх үү? Эрх баригчдын бодлого буруу яваа гэх үү? Эсвэл тийм л золгүй хувь тохиолын эзэд ийм л байх ёстой? Тэдний аз эз дутсных гэх үү? Аль эсвэл ямар ч улсад нийгэмд тийм давхарх байдаг шүү дээ гэж бүх зүйлийг зөвдөх үү? Бид энд хинэгнээс өөрч буруудах гэсэнгүй. Энэ хүү нэвтрүүлгээрээ дамжуулан үзэгч түмэндээ олон олиггүй цолгун шингэн эзэд эдгээр хүмүүсийг хэрхэн амь зууж, ямар бэрхшээл зовлон туулдгийг, хүмүүний амьд явах амьдрахын утга учир чухам юунд оршдгийг багшжуулан мэдрүүлэх. Энэ хүмүүсийн итгэл найдвар Монгол хүний үн цэнийн тухай бид үзүүлнэ. 7 хоног бүрийн даваагаас Баасан гарагийн 22 цаг 30 минутаас Royal HD-ийн нийгэм эдийн засгийн сувгаар хүний мөр бодит цоврол нэвтрүүлэх. Монгол хүмүүр үнцэнтэй. За Монгол ах манаг айдуу барих гал сууж байгаа те. Ер нь урлагт хэр элегтэй урлагт хэр дуртай. Угаасаа би урлагт их сонирхолтой өөрөө дуулах хүчмдэх удаар дуулах гитар дуулах нь тийм тэгэд багасаа сурсан юм л да, сургуультайхан сурсан. Тэн соёлын амтлагийн гитарчин гасанд батгажсэнэ. Нах багш ахын гасанд зүйл миний багш бисэн тэгээд ахнаас юм явлаа. Тэгээ өнөөдөр би яг миний өрөө зовсаа зохиосон. Тэн дуу гэдгийг чи нөгөө өөрийн зохиосон дуугаа дуулдаг шиг хариурах гэж штэ барьцаад байхгүй юу? Тий. Тэгээ Монгол улсын хөдөлмөрийн матри шингүүгийн үг Нямсан Гамбатрий ээжи гэж тэн дуу гэдгийг. Тэгээ би анх дуулж исэн. Наяр он цогж исэн тэн дуу гэдэг.
нэг хэсэгтээ хийтвээс одоо мэддгүй юм байдаг уу хөө энэ. За ханаг аялаач. Алтан дэлхий дүрийн бүртээ хамт заяасан ангаруурган шимүлэн өсгөө буянтай түрсөн атар хэрийн англом цэцгийн үнээр шингэсээ альях өрхөн үрихэд уун сэтгэл байсасан залуу чи явсан сайхан чи явсан миний чи цон олныхо хайрий датсан миний чи. Тэгээд бас ингээл тэр ажигтай хэн чи яас авиастай юм бэ гэ бодож суучлаа шүү дээ. Гэхдээ яг хүн авиас байгаад толгой нь олгой болцсон, толгой ажиллахгүйс угаас анхнаасаа буруу замаар орж ийн алдаж индэг үсэн бол хологороо ч юм уу хоёр гараараа ч юм уу хоолоолоод идэх тийм чадал байсан. Тэгээд ийм амьдрал руу ороод ингээд ийм усуудтай энэ зэрэгцээ дунд нь явж байгаа одоо л би ухаарч нөгөө Монгол хүний 40 урж ухаарч нөгөө ой 60 урж ухаараа 61 тэт бурхан болдог гэдэг шиг одоо л нэг ухаарах гээл. Тэгээд би одоо бас нөгөө нэг 40 урсээр дөрвөд орсон ат юм үрд юм билээ гэдэг юм билээ. Тэгээд одоо 40 орцсон одоо нэг ухаан сугууд нэг дээшээ нэг шатахаат нэг явцул тэгээд 1 2 3 шат ингээ нэг өксөрөө тэгээд төсөглөө үзчих баг тий. Тэгээд нэг хүүхдээ нэг сургуулийн төсөгчөх лөө гэж гордол явж гин тэгээд. Сая бид хоёр энэ сүми одоо юу зохицуулагч бас юу яалаа л да яриа авлаа л да танаас нууцаар. Тэгээд бас таны тухай юу гэж боддгийн гээд ингээд лавлаад асуугаад бас тэр хүний санаа сэтгэлийг сонслоо. Тэгсэн их сайхан сайхан юм ярьж байна. Тэгээ танд бол их л ихтгэл найдварыг хүлээлгдсэн. Ер нь одоо энд ирж байгаа бос хүмүүсээсэл илүү л одоо танд гэдэг юм байна. Тэгээд би бол би сайн харлаа. Тэгээд би энэ сүмд чи ирээд одоо энэ ч үйлчлэгийн үйлчлэн хоол цайгийн зөөж хүний усууд чинь аа тэгээд хаяжаацгийн хураан тэгээд явдаг байхгүй юм. Тэгээд чи энэ сүмийнхэн маань бид нэрийг одоо энэ бос тусууд нөгөө архиндээ дэтэ тухайн баларчааг бол би бол эднэртэй тусалчих мус нэг ч гэсэн юм хийгээд гэчнээс энэтрэгээд бас гүүгээ явдаг байхгүй. Тэгээд тийм ч учраас энэт манад таартай гэдэг хөө. Тэгээд гол нь нөгөө итгэлийг өсөрдүүлж болохгүй тийм ээ. Итгэлээрээ сэтгэлээрээ явж байсан цагт санч явахад бүтээс ажиллаж байгаа төрдий штэ. Тэр бодлоор л би ингээл зүтгэж явна. Монголч юм. Таны ард одоо ийм олон хүн байна. Ийм олон хүний сайхан сэтгэл байна. Тэгээ одоо энэ телевизээ үзээд сууж байгаа хүмүүс ч гэсэн таныг бол сэтгэлээрээ дэмжиж сууж байгаа гэж би итгэлтэй байна. Тийм болохоор зэрэг та энэ хүмүүсийн итгэлийг л алдчих болдог юм шүү. Гол нь та бол таныг бол би жилийн дараа их шал өөр явж явах хаа гэж бодож байна. Энэ өөр явна. Яаж ийцэд би өөр явчихна? Тийм бодлороо явцгаа. Одоо өнөөдөр хөтөл өртөчний хэд оног ингээ явхад тавсан дотроо ингээл ман зүн зүр ингээ явж байгаа чинь нөгөө гараал юм тусаагаад арих хурд өгсөн л арих одоо айцсан одоо нэг айхгүй гэсэн айгүй гэсэн өөрийн цайзууд арих авч уухгүй байна. Нэгдүгээр хоёрдугаар болд юм бүтд юм байна тий. Уухгүй яваад гэж болж чинь бүтж чинь тийм бодлоор явж гин да. За за хоёул ямар ч гэсэн нэвтрүүлгийн төгсөлд одоо би бол одоо таныг бас л архинаас гарчаасай гэж хүсэж байна. Одоо яг энэ байдлаар нэг эхлээд авсан юм чинь одоо та нарын бүйнд та бүгд намайг нэгэнт ингээд нэвтрүүлэгт оруулаад зориод ингээд ирээд ингээд явахад хүнд чинь бас нэг сэтгэлийн хөөр сэтгэл гэж бас байна шүү дээ тийм. Намайг бас нэг өөдөө гарчаасан сайн сайхан явчаасаа гэсэн бодол байдаг. Аа ирсэн болох тон зэрэг чинь би бас ингээд чимэг чимхээр одоо ингээд
багсаад эсвэл юмнууд цаана аргуудгүйл уудгүйс юм л ихе хайчж байна. А тэгээд одоо болж гүйл тамхинаас гарчмаар байна. Тэгээд ганцхан миний зорьсон зорилго ирээд амьдрал би ганц үрэ хүний дэйтэй хүн шиг болгоод өөрийнх амьдрал руу оруулахгүй шиг. Тэгээд сургууль соёлын төвшөд эрдэнтэй номтой тийм болгол болгочмор санагдал одоо зүтгэж байна. За баярлалаа танд. А мулах ахад нэг сайхан барих боломж байна уу? Сайхан. Сая бол танаа аав чинь үг юм биш үү? Тий. Ааха. Энэ бол мэдхгүй хүн байхгүй шүү, ховор шүү. Тий. Сайхан дөө. За одоо ямар бодлоо тэ. Хос залуус гэдэг мэдхгүй. Хос залуус гэдэг ад жаргалтай. Хоёлаа бүхнээс дутахгүй хайрт минь хоёр бинээгсээ сэтгэл байхаа хорвоо тандра жаргалтай. Хоолоос ээжээд бас одоо жигтэрийн хэвтэж байгаа амдирч орчин чинь чийхтэй. Тэгээд дээрээсээ тийм цамтай тийм юмд ч одоо ингээд хоолой ам сөөгөн бас хэцүү болчдөг байхгүй. Тэгээд бас жоохон тийм юм. Гэлээ гэсэн зүтгэхэд хүчээр энэ бурхны юм болохтой зэрэг бурхандаа зүтгэхэд би дуулахтаа бол ингээд бас хоолой гарах нь гараад байгаа юм. Тий. А зүгээр явж байгаа үед бас нэг бас нэг өөр болоод тий. Нэг яваад байна. За за. За хоёлаа. Тэшиг авах уу? 2011 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ. Түүний нилээдгүй хувь нь орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэг ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдрдгийм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгээр хүмүүсийн амьдралыг үзэгч та бүхэн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи. Зонгодныхан хайридайсан миний ээжи. За үзэгчдээ энэ Монгол ахын ирдэг сүм гэдэг чинь хоёр сүм дээр очдог гэдэгсэн нэг сүм дээр нь одоо ирдсэн байж чинь тэгээд энэ сүмийн хамт олны хийж байгаа ажил үйлс үнэхээр сайхан санагдлаа. Тэгээд энэ хүмүүсийн нэг 7 хоногт 2 удаа цуглуулж хоолж үнэлдэг гэж тэгж байна. Тэгээд энд бол би одоо энэ бол Христийн сүм. Гэтэл би энд бол одоо ямар нэгэн сүм хийд шашинг бол одоо энд онцлохыг хүссэнгүү. Зөвхөн одоо энд ирснээр энэ хүмүүс бол эндээс одоо маш сайхан энергиг авч хоорондоо сайхан ярьж хөөрч хөгжилдөж аа тэгээд дээрэс нь хувцсын сольж өгдөг гэж байна. За тэгээд хоол унд өгдөг гэж байна. Дээрэс нь энэ хүмүүсийг одоо бас зөв замд нь хөтэлдэг юм байна. Түрүүн нэг ярилцаа суучихад тэр залуу нэг ах те юу ажилласан их тайван гэж ах. Би бол одоо архинаас гарсан. Тэгээ их буруу зүрүү бас бодож сэтгэж явжээ. Тэгэд одоо бурхныг уулснаар бол одоо би тэр бүхний хайсан гэж те. Тэгэхээр зэрэг энэ бол бас хүнийг бас зөв замд нь хөтлөж чинь гэдэг бол маш сайхан юм. Тэгээ дээрэс нь түрүүний тэр залуу тамхи татчихсан, тамхи хайсан гэж ярьж байгаа. Энэ бүхнийг ингээд бодоо суучихад энэ хүмүүс их сайхан үс бидний л хийгээгүй хийж яваан байш шүү. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсээ бас бид нар дэмжих ёстой юм байна гэж бодогдож байна. Гурван зуун.